минь үзэгчтэй. Өнөөдөр баялаг үтээш нэвтрүүлгийн шинэ дугаарыг хэлж байна. За өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор он чийдэл төрийн бас байгууллагын гүйц захирал Эрдэнэ очир оролцож байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. Сайхан амарч байна. За ямар ч байсан энэ нэвтрүүлгийнхаа эхлээд зорилгыг жоохон ч гэсэн тайлбарлая гэж бодож байна. Яагаад энэ нэвтрүүлгийг хийх болсон шалтгаан, нэвтрүүлгийн зорилго, зорилтын талаар. За энэ манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 2014 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За хамгийн анх бол баялаг бүтээгчдийг дэмжинэ гэдэг төсөл хөтөлбөрийг нийслэл орон нутагт хийж эхэлсэн. Одоо нийслэлд 100 жижиг дунд үйлдвэрлэгчийг үйл ажиллагааг нь эх орон даяар сурчлан үзүүлсэн, таниулсан. Дараад нь нийслэлийн 100 баялаг бүтээгчийг үйл ажиллагааг бас орон даяар сурчилсан. Энэний үр дүнд бол жирийн баялаг бүтээгчдийн хийж бүтээж байгаа бүхнийг Монголын ард түмэн цэгцлэгцээр үзээд бид ийм юм хийж бүтээж чаддсан байна гэдэг сайхан сэтгэлээр одоо тэдний хийж байгаа бараа бүтээгдэхүүнийг худалдан авах, тэднийг дэмжих, дээрээс нь төр засаг болгоор дэмжих, энд нь одоо гүүр болж ажиллах юм зорилготой. Одоо хэд мэдээдийн төр засагийнхаа үндсэн үүргээ одоо биелүүлж ажлуудыг бүгднийг хийжсэнийг манай үзэгчид бүгд мэдж байгаа. Энээс улбаалаад бид бол тэгж ажиллаж байгаа явцдаа бол жижиг үйлдвэрлэгчид маш олон тулгуурсан бэрхшээлүүдийг байдгийг олж харсан. Одоо манай сэтгүүлчид болон манай энэ дээр ажиллаж исэн баг маань тийм учраас нийгмийн захиалгаар баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үүсгэн байгуулагдсан ийм түүхтэй. Тэгээ баялаг бүтээгчдийг дэмжих холбоо маань одоо 4 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа гишүүдтэй амьд ийм байгууллага гишүүдийн төлөө үйлчилдэг. За жижиг дунд үйлдвэрлэгч маань өнөөдөр маш их зовлон бэрхшээл дундор туулж өнөөдрийнхөө үйлдвэрлэлийнхаа үйл ажиллагааг явуулж цалингаа төлж, улсад татвараа төлж өөрсдийнхөө амьдралыг авч явдаг. Дээрээс нь хүүхдүүдийнхээ сургалтын төлбөргээд бүх асуудлуудаа өөрсдөө ингээд шийдээд явдаг. Дөрөөс ямар нэгэн гоохгүйгээр ингээд ажиллаад явж байгаа. Ийм одоо 800 гаруй мянган хүмүүсийг нийтгсэн юм том одоо арим байна. Тэгээд энэ аримд маань одоо баялаг бүтээгчид маань тулгуурсан маш олон асуудлууд байдаг. Тэгээд энэ тулгуурсан асуудлуудыг бид шийдэхин тулд бол одоо энэ удаагаас эхлүүлээд одоо мэргэжлийн хуулийн байгууллагуудтай дээр нь одоо эдийн засагчтай, шинжээчдтэй одоо хамтран ажиллаж энэ баялаг бүтээгч нартаа мэдлэг мэдээллийг төлхөө өгөх талаар ингээд өнөөдөр эхлээд энэ шинэ нэвтрүүлэг бэлдэж байгаа. Өнөөдөр нэвтрүүлэг маань хамгийн анхны зочин Эрдэнэ очир маань оролцож байна. Тэгээд Эрдэнэ очир өөрийнхөө төрийн бас байгууллагын талаар товчхон манай үзэгчдэд танилцуулаач. За он чийдэл төрийн бас байгууллагын үед бол 2012 онд байгуулагдсан. Анхны зорилго угаасаа дөрмөндөөч тусгацсан байгаа зорилгоор бол Монголд хууль ёс, шударга усыг тогтооход өөрснийхөө байгууллагын хувь нэмрийг оруулъя. Энэний төлөө нийгэмд үйлчлэе гэдэг зорилготой нийгэм үйлчлэх төрийн бас байгууллага байгаа. Хуульчд байгуулсан. Их сургуулийн хуулийн ангийн 4 найзууд нийлж байгуулсан ийм нийгэм үйлчлэх төрийн бас байгууллага. Бид 12 онд байгуулагдаад эндээс хойш өнөөдөр хүртэл хуулийн хэрэгжилтийн судалгаа, хуулийн хөгжүүлэлтийн судалгаа, за хэд хэдэн хуулийн төсөл дээр дангааруулан хамтран оролцсон байгаа. Хэд хэдэн хуулийн хэрэгжилтийн нөхцөл байдлын үнэлгээ хийх ажлууд хийгдсэн байгаа. Авилгын тэмцэх газартай хамтраад бас авилгын нөхцөл байдал энэ судалгаа гэсэн хэд хэдэн ийм судалгааны ажлуудад бас хийж гүйцэтгэсэн байгаа. Ер нь бол бид дөрмөнд заасан төв зорилгынхаа хүрээнд үйл ажиллагаа явуулаад хүртэл одоо явж байна. За үйл ажиллагаа явуулж явах явцад бид анзаарагдсан зүйл нь хуулийн хэрэгжилт нь Монголд дутагдaltaй байна. За хууль өгчнөө сайхан зохицуулалттай хуулиуд өгчнөө батлагдаж байна. Амьдрал дээр нөгөөх нь хэрэгжихгүй байна. Тэгээ амьдрал дээр хууль хэрэгжиж тэр хуулийн үр нөлөө сайн сайхан нийгмийн сайн сайхан болж өөрнө. Энэ дээр нь өөрснийхөө дуу хоолой оролцоогоо хангая гэдэг юм үйл ажиллагаануудыг хийгээд хуулийн хэрэгжилтийг шаарддаг. Тэр шаардлагатай бас олон нийтэд хандаж мэдээлэл өгдөг. Энэ талаар одоо юуны шүүхэд нийтийн ашиг сонирхлыг төлөө хамгаалж нэхэмжил гаргах байдлаар үйл ажиллагаа явуулаад одоо илүү өргөжөөд явж байна. Энэ чиглэл маань сүүлд одоо жижиг дунд үйлдвэрлэлийг сантай холбоотой үүсэх асуудлаас улбаалаад жижиг дунд үйлдвэрлэлийн сан хууль тогтоомж түүнтэй холбоотой үүссэн шударга ус үйлдэлүүдийг шүүхээр тогтоолох нэг хэмжээ болгоод ингээд яваад өргөжж байна.
төрөвчөөс одоо тодорхой амжилтанд хүрсэн байна. Жишээлбэл бид 2018 онд эхэлсэн нэг ажил болвол за ер нь хууль хэрэгжихгүй байгаагийн үндсэн шалтгаан юу вэ гэдэг үзэхдээ энэ хуулийг хэрэгжүүлдэг захиргааны албаа агчид хариуцлага хүлээдэггүй юм байна. Гаргасан алдаа дутагдaltaа. Шүүхээр тухайн албан тушаалтныг буруу шийдвэр гаргасан гэдгийг маш их тогтоодог. Одоо шүүхтэр захиргааны байгууллагын албан тушаалтнуудын шийдвэрийн 60-аас дээш хувь нь очиж ундаг. Тэгээд тэр шүүхээр гаргасан шийдвэр буруу шийдвэрийн улмаас эргэн хуулийн этгээд учирсан хохирол үүссэн хохирлууд бол жилдээ нэг 7.2 тэрбум бидний олж авсан тоо мэдээлэлээр ийм хохирлууд үүсдэг юм байна. Энэ бол мөнгөнд дүнгээр илэрхийлж байгаа хохирлууд бол шүүний цаана мөнгө цаг хугацаа эдийн засаг сэтгэл санаа бүх юм алдсан гэдэг хохирлууд маш их байгаа. Гэхдээ ийм 7.2 гэдэг бол энэ бол бидэнд мэдэгдсэн тоо болооч мэдэгдээгүй тоо бас маш их хэмжээний байгаа гэдэгт л итгэлтэй байгаа. Тэгээд ийм хохирлууд үүсгээд нөгөө хохирлын бол төрөөс нөхөнтлөө явдаг. Тэгээ нөгөө албан тушаалтан өөр дөр ямар ч хариуцлага хүлээхгүй учраас ямар нэг ашиг сонирхол санаатай санаандгүй алдаагаар буруу шийдвэр гаргаад хуулийг хэрэгжүүлэхгүй хуулийг орхигдуулдаг ийм үйл ажиллагаанд давтагтааж яваад ирж байна. Тэргээд харах тэр хуулиуд дээр нь энийг эдийн засгийн хариуцлага нь өөрөөр нөлөөлөхтэй холбоотой зохицуултад байгаа. 94 оны иргэний хууль, 2002 оны иргэний хууль, за 2016 оны захиргааны ерхий хууль гэдэг. Тэгтэл энэ хуулиуд 94, 2002, 2016 гэдгээс хойш даруй 20 за 10 үед хамгийн ойрынх нь бол 3-4 жил ингээд хуулинд байгаад байгаа боловч нөгөө албан тушаалтанд эдийн засгийн хариуцлага хүлээхгүй байна. Эдийн засгийн хариуцлагыг албан тушаалтанд хүлээлгэхгүй болохоор дахиад хуулиа зөрчсөн юм ингээ гинжин урвал явагдаад байна. Тийм учраас энийг одоо хариуцлагын өөрөөр нь хүлээдэг, хохирлын өөрөөр нь төлөвлөдөг болж иж тэр хүнийг илүү хариуцлагажуулах, илүү хууль зөрчихгүй байх. Монголд хуулийн хэрэгжилтийг хангах бас нэг том гарц гаргалгаа нь энэ байна гэдэг байдлаар албан тушаалтны буруутай үйл ажиллагааны улмаас учруулсан хохирлыг захиргааны ерөнхий хуулийн 106-гийн 3 гэдэг өөрөөр нь төлөвлөх ажлыг үндэсний аудитын газар хийнэ гэдэг ийм хуулийн хэрэгжилтийг биелүүлүүлэхээр нийтийн эрх ашиг сонирхлыг төлөөлөн хамгаалж шүүхэд нь хэмжлэг гаргаж явсан. За энэ хэрэг маань одоо 3 өдрийн өмнө шийдэгдээд үндэсний аудитын газрыг албан тушаалтны буруу үйлдэлийн улмаас учирсан тодорхой нэг кейстэй учирсан 2.7 тэрбум төгрөгийн хохирлыг тухайн буруутай албан тушаалтнаар нөхөнд төлөвлөхийг даалгаж шийдсэн байна. За энэ бол нэг ажил. Үүнээс гадна бид жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр үүссэн төрийн өндөр дээр албан тушаалтнууд одоо жижиг дунд үйлдвэрлэлийн санд хойрлогдсон мөнгийг өөрийнхөө хамааралтай этгээдийн компаниудаар хамааруулахгүй компаниудаар өөртөө олж авчихсан энэ үйлдэлүүдтэй холбогдуулж шүүхэд нь хэмжлэгсэн байгаа. Нийт 14 аж ахуйн нэгжтэй холбогдуулж 14 өндөр дээд албан тушаалтан буюу энэ хуулиар хоригдсон субъектүүд л дээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай хуулиар их хурлын гишүүд сайд заа мөн тодорхой байгууллагын дарга удирдлагууд бол төрөөс хөнгөлөлтөө нөхцөл бүхий зээл хөтгөж ажиллахгүй гэж цацдаг тэдгээр хамааруулахгүй компаниуд. Энийг зөрчигсөн гэдгийг тогтоолохоор нэг хэмжлэгдсэн байгаа нэг кейс. Дээр нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгох одоо хөнгөлөлтөө нөхцөл бүхий зээлийн журмын тодорхой заалт хууль ёс шударгаас нийт зэвгийн зохицуултууд хийгдсэн байна. Холбогдох хууль нийцэг байна гэдэг талаар нэг хэмжил гаргаад захиргааны нэрийн давзаалтгч шүүхээс бол нэг хэмжлийг хангаж шийдсэн ийм кейсүүд одоогор явж байгаа. Ер нь баялаг бүтээгчид бид бүхэн бол нөгөө төрөөс гаргасан шийдвэрүүдийг сайн мэддгүйгээс мэдээлэх бага байдгаас үүдээд янз бүрийн асуудлууд ордог л доо. Энэ жишээлбэл одоо ингээд төрөөс одоо ингээд жиг дунд үйлдвэрлэлийн хууль дээр одоо хуулийн дагуу жиг дунд үйлдвэрлэлээс олгож байгаа зээлүүд байна шүү дээ тий. Энэ зээлүүд ямар шатанд яаж олгогддог. Ер нь бол яамн дээр таньдаг хүнтэй бол авдаг. Эсвэл одоо тэр бичиг баримтын бүрдүүлэлт явах хэвцад бол маш их дарамттай маш их ажил хийдэг бичиг бүрдүүлэлтд бол тий. Энэ эдрээс ингээд нөгөө хараад ахаар ингээд нөгөө хууль эрх зүйн хавьд тусгай мэдээлэл шаардлагатай мэдэгдэг л тий. Энэ орон нутгад ажиллаж байгаа ч нийсэд ажиллаж байгаа ч тийм юм маш хэрдэг байхгүй. Тэр талаар та нар юу гэж бодож байна? Бидний хийж байгаа ажлын бас нэг чиглэл нь бол хуулийг олон нийтэд таниулах, мэдээлжүүлэх, сурталчлах. Уг нь бол энэ хууль зүйн яамны ажил. Үндсэн чигээр. Монголд хууль баталсан болвол энэ хуулиа олон нийтэд таниулах, мэдүүлэх үүрэгтэй. За энэ хуулийг дагаж гаргаж байгаа журмуудаа мөн олон нийтэд хандаж мэдээлжүүлэх, сурталчилж, хууль сурчлах төсөв байдаг үстэй бүр. Тийм байгаа. Тэгтэл одоо болвол жишээлбэл одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн тухай хууль гэл тэгэхээр бол
дэмжих тухай хууль те дэмжих тухай хууль засгийн газрын нусгай сангийн тухай хуулиуд гээл батлагдаад гарчихсан. Нэг сурталчлах яг энэ одоо үйл ажиллагаанд хамрагдах жижиг дунд үйлдвэрлэгчид мэдээлжүүлж ойлголт өгсөн гаргасан журмаа тайлбарлаж танилцуулсан ийм ажлууд бас төдийлөн сайн хийгдэг баг. Тийм дээрээс л одоо таны хэлээд байгаа жижиг дунд үйлдвэрлэгчид маань энэ талаар мэдээлэл байна. Мэдээлэл байгаа учраас хуулийн талаар журмын талаар мэдээлэл байгаа учраас үлдээд хоцроод байна гэдэг. Тэгэхээр юуны төрийн бас байгууллагын хувьд бол хуулийн сурталчилгаа хийх ажил одоо захиргааны ерөнхий хууль бид нар зөвхөн одоо энд яригдж байгаа сэдвүүдээс гадна бус хуулиудын талаар олон нийт таньсан юм шторкууд, мэдээллүүд одоо богино хэмжээний юмнууд ингээ фэйсбүүкээр сошиал медиагаар ингээ яваад танилцуулга хийгдэж байгаа. Тэгэхээр нэгдүгээрт юуны яам нь хууль баталсан болвол энийгээ сурталчлах хууль зүйн яамч биш. Өнсөд аж ахуй яам, салбарын хяналтууд энэ үүрэгтэй. Энийг бас олон нийтийн зүгээс ч гэсэн шаардах хэрэгтэй. Бид нэр заримдаа шаардлагатай мэдээллүүд олддоггүй, журам нь олддоггүй. Тэгтэл энэ бол бүр нэн төрөнд сурталчлах хэрэгтэй, нэн төрөнд олон нийт төрөх хэрэгтэй мэдээлэл. Зарим нь олж авч чаддаггүй, тий сайтн дээр нь нээлттэй байх хэрэгтэй юмнууд юм байдаггүй. Шахаж шаардж ийж, албан бичиг өгж ийж ингэж авдаг юмнууд бас их байна шүү дээ. Тэгэхээр бол нэг юм журмыг өмчилдөг, стандартыг өмчилдөг, нуудаг, заргадаг тий нэг ийм юмнууд байдаг. Стандарт хөтөлтөй зарагддаг тий ийм бас буруу тогтцсон жишгүүд бас байгаад байна. Энийг бас эвдэх хэрэгтэй. Ер нь баялаг үтээгчдийг дэмжих, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихт бол олон улсын жишгээр бол санхүүгийн болон санхүүгийн бос гэж хоёрын янзаар дэмждэг. Одоо энэ улсын төсвөөс олгож байгаа онцгой хөнгөлөлттэй зээл бол санхүүгийн дэмждэг тий. Дээрээс нь татварын хөнгөлөлт байна, тоног төхөөрөмжийн хөнгөлөлт байна. Энэ бол санхүүгийн дэмжигэнд орж байгаа. Нөгөө талаараа бол санхүүгийн бос дэмжлэг нь бол маш чухал. Яагаад гэвэл зөвхөн мөнгө өгснөөрөө тэр жижиг дунд үйлдвэрлэл хөгжихгүй. Тийм ээ. Тэр дотоодын зах зээлийг хамгаалах хэрэгтэй. Дотоодын зах зээлийг хамгаалж эргэцсэн орчин маш чухал. Хоёрдугаар одоо ингээд төр засгийн газар төр засгаас бол засгийн газрын хөтөлбөрүүд аягүй сан хөтөлбөр хэрэгждэг. Тийм ээ. Дөрвөлжтэй хийж байгаа хөтөлбөр тэр хөтөлбөрүүд дээр одоо хамрагдаад үр шимийн хүртсэн жижиг дунд байдаг жижиг дунд үйлдвэрлэгч нар бас ховор байдаг тийм. Ихэвчлэн дунд болон томоохон аж ахуйн нэгжүүлэлт тэрний үр дүн хүртдэг. Өнөөдөр энэ одоо байгаа энэ парламент одоо байгаа энэ нийгэмд шудраг бос юм бол маш их байна. Шудраг босын төлөө тэр тусмаа баялаг бүтээгч бид бүхэн бол одоо биднэрт олгож байгаа тэр санхүүжилтийн дэмжлэгийг төрийн бодлогын дэмждэг хөтөлбөрийн дэмждэг одоо янз бүрийн нэрлэгүүдийг бид нар өөрсдөө хөөцөлдөж араас нь явахгүй бол одоо хэн бидний араас явах вэ? Тэгэхээр бид төрөлгсөн мөнгө өөр замаар яваад алга болчиход байна шүү дээ. Тийм учраас одоо энэ дөр манай холбоо бол сүүлийн 4 жил бол тасралтгүй ажиллаж байгаа. Бид нар юм хийж бүтээж байна. Хийж бүтээж байгаа юмыг хэвд мэдээллийн төр засаглалаар олон нийтэд харуулж байнга сурчилж байгаа. Бид нар ийм хийж чадчих шүү. Ийм хийж чадж байгаа учраас бид нар тэр төрийн дэмжлэгээ өгөөч, дэмжлэгээ үзүүлээч гэдэг хэлж байгаа шүү дээ. Юм хийж байгаа учраас мөнгө авъя гэдэг. Тэгээд тэрийг нь өгөхгүй байгаад л одоо энэ ард мөнгө тэр бас мажиг дунд үйлдвэрлэгч чинь шоконд орж ирж байна сая тий. Зөвхөн Монгол амьдарч байгаа биш гадаад амьдарч байгаа монголчууд хүртэл Монголын нийгэм ийм байна гэдэг чинь бас арай л энд байна. Шудраг бус байдал алдагдчихна гэдэг бол манайд шудраг хэсэг хаанд юу шудраг вэ гэдгийг хуулийн дээр бичиж гаргаж байгаа шүү дээ. Ингүү шудраг байна гэдэг. Тэгээд батлаад нэг нь бүрдэх ёстой гэж гаргачихж байгаа. Тэгтэл энэ хуулиа мөрдөхгүй зөрчигдөөд эсвэл хуулиа хэрэгжүүлэхгүй байгаагийн үүднээс л хууль хэрэгжихгүй байна. Тэнцүү шудраг бус байдал. Тэгэхээр хуулийн хэрэгжилтийг болвол нэгдүгээр хуулийн талаар мэдээлэлтэй байж ийж хэрэгжүүлэх талаар албан тушаалтнаас шаардна. Дараа нь хэрэгжүүлээгүй энийг одоо хийгээгүй эсвэл хуулиа зөрчсөн албан тушаалтан яам за хин нэг юм эдийн тий. Энтэй холбогдуулж эрхээ хамгаалуулахаар шүүхэд очиж энэ шудраг усыг бодит байдал дээр хангаж өгөөч гэж нэхэмжилж тогтоохоор ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэний хамгийн эхнийх нь нөгөө энэ юу шудраг вэ гэдгийг мэдэх буюу хуулиа мэдэх асуудал болоод байна шүү дээ. Та түрүү ярьлаа юуны за цаг хугацаа байхгүй ямар нэгэн хуулийн сургалтанд ингээл бүрэн цагаар суугаад байх боломж байхгүй бизнесээ эгээл явж штэ жижиг зөнд үйлдвэрлэл том бизнесүүд бол тухайн нэг хүний нэг сургалтанд тухайн цаг хугацаа мөнгө зарцуулаад суулгаад чадварчуулаад ингээ аваа явдаг баг. Тэгэхээр яг хөө мэдээж манай юуны яам болоод засгийн зүгээс бол сургалт хийдэггүй мэдээлэл өгдөггүй гэж бас 100% бас хэлж болохгүй.
Гэхдээ арга барил нь нөгөө танхимын сургалт юм уу юм хууч арга барилаар яваад байна шүү дээ. Гэтэл энэ нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч тэнд нь очиод бүтэн өдөр суух боломж байхгүй учраас мэдээлэлээс ингээ хоцроод үлдээд байх нэг шалтгаан онцлог юм байна. Тийм учраас илүү тэр хүмүүст завтаа цагтаа орой үүдэн шүү дээ. Өөрийнхөө нөгөө ажлын бус цагуудаар энэ мэдээллүүдийг олж авч явах сувг хэрэгтэй. Мэдээллийг хялбар олж авах боломж хэрэгтэй. Одоо энэ технологи хөгжсөн үед ингээд заавал нэг танхим сууж иж энэ талаар мэдээлэлтэй болоод энийг нэг багшаас заавал сонсоод заалгаад илүүлж иж ойлгоно гэдэг бол бас өсөл. Тийм учраас яаж богино хугацаанд оновчтой зөв мэдээллийг хүргэх вэ? Жижиг дунд үйлдвэрлэгч эрхлэгч зориулсан тий. Тэгэхээр танаа үйл ажиллагааны танаа масс агентлагийн чинь зорилго яг энэ дээр байгаа дээ шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бидний зүгээс бол хуулийн зүгээс нь одоо бидний хийж байгаа ажил ч гэсэн яг юм. Facebook дээр нэг шторк жижиг хэмжээний шторк эсвэл нэг жижиг хэмжээний одоо нэг юу хийгээд хуулийн талаар зөрчлийн хуулиар эсвэл захиргааны ерөнхий хуулиар оруулаад явахад маш их хангалттай байгаа. Яг тэгэхээр энэ товч тодорхой богино цаг хугацаанд авах мэдээлэл хэрэгтэй байгаад тэр мэдлэгийг цааш нь одоо өөрийнхөө үйл ажиллагаанд ашиглах ийм сууг юу хэрэгтэй ш нөхцөл. Тэгэхээр энэ дээр бол бидний зүгээс хийж байгаа ажил та бүхний том утгаар өнгөрсөн жилүүдэд яваад ирсэн ажлын зорилго бол нэгдэж байна. Энэ чиглэлээр хамтарч ажиллаад жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчтэй богино хугацаанд үр дүнтэй өөрийнхөө боломжтой цаг хугацаанд мэдээлэл авах сувгийг эхлээ бий болгоё. Тэр мэдээллийг ашиглаад дараа нь одоо энэ хөнгөлтэй нөхцөл бүхий зээлүүд нь хаана байна? Энтэй холбоотой хууль нь юу байна? Журам нь юу байна? За мөн зөвхөн эндээс холбоотой биш босоод нөгөө үйл ажиллагааныхаа явцад нь бизнест нь нэрсэл учруулах явах уу, хохирол учруулах явах уу, гаргасан шийдвэртэй яаж маргах уу, тий яаж шударгаар шийдвэрлэх үү, яаж шүүгт хандах уу гэдэг бүх мэдээллүүдийг анхан шатны ийм мэдээллүүдийг бас зохистой хэмжээнд хялбар хөргөх юм систем байх хэрэгтэй байна. Тэн дээр танах бас тодорхой амжилтанд хүрээд ажиллаж байгаа юм байна. Энэ цаашлаад нөгөө яриад байгаа энэ шудрах ёс гэдэг юмыг, шудрах байдал гэдэг юмыг мэдээлэлтэй ярих мэдлэгтэй ярих нь л бусдаас бол нэг мэс шаардна. Яг ер нь бол манай баялаг бүтээгчид бол бас нэг үе бодох юм бол орон нутгаасаа өөрсдөө зардал чиглэлээ гаргаад Улаанбаатарын аж ахуйн нэгжүүд маань бас энэ зохион байгуулж байгаа ажлуудад маш идэвхтэй оролцдог болсон. Тэгэхээр манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо зохион байгуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдийн форум 2018 нодлон хийсэн. Тэн дээр ч гэсэн манайхан өөрсдөө зардлаа гаргаад өөрсдөө ирж байгаа оролцож байгаа шүү дээ. Хоёрдугаар манай жижиг дунд үйлдвэрлэгчдийн форумыг бол ингээд ямар нэг арга хэмжээ зохион байгуулах чинь зардал их гарна шүү дээ. Тэр зардлыг тодорхой хэмжээний ингээд жижиг дунд үйлдвэрлэгчдийн үйл ажиллагааг дэмжиж манай форумыг ивент итгэжээ гэд бид нар бол яам дотроо ханддаг албан бичгээр хандж байгаа. Дээрээс нь топ 100 аж ахуйн нэгжүүд рүү ханддаг. Дээрээс нь 95 толгой, толгой компаниуд руу ханддаг. Гэвч одоо нөгөө газрууд маань жижиг дунд үйлдвэрлэгчдийн ямарваа арга хэмжээг бас ивент итгэх жоохон тийм сонирхол их муутай. Эргээд одоо бид нарт ер нь ямар ашигтай юм те. Ер нь бол янз бүрийн шалтгаан тоочоод энэ жилийн төсөв юмд энэ жилийн одоо төсөв зугаагүй ч гэдэг юм уу эсвэл энэ жилийн төлөвлөгөөнд ороогүй ч гэдэг юм уу янз бүрийн байдлаар бол яадгүй л те ивент итгэдэггүй л те. Тэгээд жижиг дунд үйлдвэрлэгч нар бид өөрсдөө 5-10 гаргаад өөрсдөө зохион байгуулж ирсэн. Одоо нулимгийн хуулийг зохион байгуулсан. Өөрсдөө мөнгө гаргаж өөрсдөө зохион байгуулсан. Энэ жил одоо бас зохион байгуулах чинь бас л бид нэр бүх нөгөө топ 100 руу хандж чинь засгийн газрын яамтууд руу хандж чинь засгийн газарт хандж чинь Монгол Улсыгаа тийм ээ. Тэгээд бас л одоо боломжгүй гэсэн хариунуудыг бас аваад тэгээд ер нь энэ жижиг дунд үйлдвэрлэгчдийг хизээ тоодог болох юм болоо. Энэ үндэсний баялаг бүтээгчдийн төлөө хизээ ажилладаг болох юм болоо. Нийтээрээ ажиллахгүй бол зөвхөн жижиг дунд үйлдвэрлэгчнэр өөрсдөө зүтгээд байх юм бол одоо хол явахгүй ш одоо 28 жил өөрсдөө зүтгэлээ штэ тийм үү. Өөрсдийнхөө амьдрал ахуйг авч явж байна. Дээрээс нь өөрсдийнхөө хүүхдийн сургуулийн төлбөрийг төлж байна. Гэтэл одоо их хурлын гишүүн засгийн газрын гишүүд нь босрол зангаас ийлэн аваад хүүхдүүдэнд явуучаал байна гэдэг одоо мэдээлэл хангалттай гарч штэ. Дээрээс нь гишүүд нь тэдэд олох хэвээр мөнгийг өөрсдөө аваад ашигладаг. Их мэтлэн одоо ийм асуудлууд маш их гарч байна л да. Энэ дээр танай байр суурь нь ямар байдаг юм бол? Юуны жижиг дунд үйлдвэрлэлийг эхлэгчийг дэмжинэ гэдэг сонгол болгоноор яригддаг. Ус төрч болгоны амнаас гардаг. За засгийн газар болгоны мөр хөтлөлтөөр бол бүтэн бүлэг байдаг тий. Тэгэл хэд мөрийн хөтлөрүүд тусад нь бүр хөтлөрүүд гаргаад явдаг. Бичих цаас
зорилгууд одоо тэрнийг унших юм бол үнэхээр нэг дор ингээл хэдхэн жилийн дотор жижиг дунд үйлдвэрлэлийг эхлэгч босоод ингээд үндэсний үйлдвэрлэгч улс болцохоор юм шиг харагдах нөхцөл зөндөө шүү дээ. Нөгөө миний яриад байгаа хэрэгжилт. Бичиж байгаа ярьж байгаа юм нөр бод байдалд хэрэгжүүлж байгаа нөр. Бичиж байгаа ярьж байгаагаар бол бид жижиг дунд үйлдвэрлэлийг эхлэгчийг ийм байдлаар дэмжин ингээд сайхан болгочихно гэж бичиж ярьдаг хэрнээ бод байдал дээр юг жижиг дунд үйлдвэрлэгчид эхлэгчид зориулсан мөнгийг өөрсдөндөө боловсролын сангад одоо нөгөө юуны артикуудыг мэдлэг мэдээжүүлж олон улсад сургаж ирээд тэр мэдлэг мэдээллээр нь Монгол улс аваад ашиглах хэрэгтэй байтал зөвхөн өөрснийхөө хүүхдүүдэд зориулаад сайн тий. Инхээр чи нөгөө бичиг цаас дүрм журм норм хууль нь өөр бод амьдрал нь өөр. Энэ хоёрыг нийлүүлэх гэж оролдож байгаа одоо ингээд бичиг цаас хууль дүрм журмаасаа зөрчиж өөрөө ингээд бод байдлаар яваад байна. Энэ хүн хэлсэн үг баталсан хууль дүрм журмаасаа өөр шийдвэр үйл ажиллагааг энд хийж чиг гэдгийг бид шүүхэн журмаар тогтоолох гэж яваад байгаа юм. Бидний зорилго бол ерөөсөө тэр. Одоо юуны жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан албан тушаалтнуудын зээлийг хууль бус байсан болгох тогтоогоод жижиг дунд үйлдвэрлэлийн хуулиар бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид зориулах хэрэгтэй. Энийг юуны их хурлын болон өндөрдөд албан тушаалтнуудтай хамааралтай компани авч болохгүй гэдэг нийтийн албаны тухай хууль, нийтийн албанд нийтийн болон хувь ашиг сонирхлыг зохицуулах тухай хуулиар хязгаарлагдсан зохицуулалттай. Тэгэхдээ энэ хоёрыг зөрчөөд энд авчлаа шүү дээ. Энд аваад нөгөө жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчид эрхлэгчид биш одоо өөрсөндөө даваа байдал үүсгэж байгаа учраас энийг хууль бус байсан болохыг шүүхийн журмаар нийтийн ашиг сонирхлыг төлөөлж нэхэмжил гаргаж шүүхийн журмаар тогтоолохын зэрэгцээгээр энэ үйлдэл юулнаас буцаад нийтийн өмчөд учирсан хохирол. Цаашлаа жижиг дунд үйлдвэрлэгчид учирсан хохирол тэднэрт орох ёстойсэн мөнгийг нөхөн төлөвлөхөр нэхэмжлийн шаардлага нэмэгдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ чинь бол 3% зээлтэй нэг өнгөлттэй нөхцөл бүхий зээл. Монгол улсад байхгүй. Монгол улсын бодлогын хөнгөнөөс ч хямдхан зээл шүү дээ. Тэгтэл энэ зөрүүгийн засгийн газраас бонд гаргаж байгаа сан хүчсэн байна. Тэгтэл Монголд байхгүй хэмжээний хүүтэй зээлийг өөрсөндөө авахын тулд засгийн газар мөнгө төлүүлээд засгийн газрын гишүүд өөрсдөө авчиж байна. Энэ яаж ч утсан шударга мөн үгүй юу гэдэг дээр бол дүгнэх эцгэнэх хэвээр асуудал. Яг энэтэй адилхан боловсролын сангийн зээлийг албан тушаалтнуудын одоо өөр хүүхдүүд авсан үнэн болвол мөн л адилхан миний яриад байгаа нийтийн албанд нийтийн болон хувь ашиг сонирхлыг зохицуулах тухай хуулиар хориулагдчихсан. Яг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авчлахтай адилхан боловсролын сангийн зээл бол мөн адил хөнгөлөлттэй зээл төрөөс гаргаж өгч байгаа. Албаны байдлаа албан тушаалынхаа байдлаа тухайн мэдлэгээрээ дамжуулж авч ашиглаж болохгүй шүү. Үйл ажиллагаатай чинь зөрчилдөж болохгүй шүү. Нийтийн албанд ажиллаж байгаа бол нийтийн төлөө, бусдын төлөө, ард түмний төлөө байх ёстой гэдэг нь хуулиуд нь бол хангалттай байх. Тэгэхээр тал талаасаа хуулийн хэрэгжилтийг шаардж ийж хууль нь яг хуулийн хэрэгжилтийн судалгаа хийхээр ер нь бол сайн муу сайхан муухай янз бүрийн дүн тотоо гардаг л да. Гэхдээ хэрэгжихгүй байгаа нөхцлүүд бол дийлэн хоолойх нь байна. Хуулийн хэрэгжилтийг шаардж ийж анхан шатанд шударгасан тий хууль зүйн шударгас тогтно. Дараа нь Монголд хууль одоо ямар нэгэн алдаа дутагдал зөрчилгүйгээр хэрэгждэг болоод хууль амьдрал хоёр нэг болох юм бол тэр хуулиа яаж шударга илүү сайн зөв болох вэ гэдэг дээр уг нь нийгмийн хэлцүүлэг нь өрнөөд тэгээд энэ дээрээ хуулиа батлаад тэгээд хууль батлагдсан бол одоо энэ ямар нэгэн юу ахгүй энэсээ шалтгаан ахгүй гэдэг ийм тогтолцоо бий болох хэрэгтэй. Монгол бол нийгмийн харилцааг зохицуулсан ер нь бол 600 гаруй хууль байгаа. Одоо улс төрчид асуудал ярихаараа хууль эрх зүйн орчин тотно гэдэг нэг юм том бүрэг юм л байна. Яг ямар хуулийн ямар залт хэрэгтэй байгаа юм тий. Тэгтэл тэр нь бол энэ хуулиуданд бас ухаад аваад үзэхдээ байж л байдаг байхгүй. Эхний ээлжинд энэ 600 хууль бол нийгмийн хангалттай хэвэн зохицуулж болно. Энэ 600 хуулиа хангалттай бүрэн дүүрэн ямар нэгэн алдаа дутагдал зөрчил үлдээлгүйгээр хэрэгжүүлдэг. Нэг албан тушаалт нэг тамгын газар хилцсэн нэг жин ажилтан тэр хуулийн холбогдох залтыг хэрэгжүүлэхтэй холбоотой ажлаа ямар нэгэн алдаа дутагдaltaгүй хийдэг байхад л тал талаасаа хариуцсан үн тийм тохиолдолд бол нөгөө нийгмийн шударгаас тогтно. Одоо өгүүлэгдээд байгаа энэ шударгасны уналт нийгэм хүсэж байна шүү дээ. Одоо та түрүү хэллээ ерөнхийлөгчийн засаглал юуны парламентын засаглал нь хамаагүй ер нь л шударгал байх хэрэгтэй байна. Тий. Тэр чинь миний хэлээд байгаагаар ерөөсөө хууль алдаагүй л хэрэгжих хэрэгтэй. Тэр хууль алдаагүй хэрэгждэг механизмыг
ямар аргаар эрхлэгчийн засаглалын аргаар руу, парламентын засаглалын аргаар руу гэдэг нь. Гэхдээ бид нар бол юуны нийгэм шударгасыг хүсэж байна гэдэг бол ерөнхийлөгчийг буюу хүчтэй засаглалыг хүсэж байгаа биш. Хуулийн хэрэгжилт. Нийгэмд хуулийн хэрэгжилт ямар нэг алдаагүйгээр хин нэгэн одоо танилтал найз нөхөд нийтээр хагалгүйгээр бичигдсэн болвол тэрнийх нь чиглэгдсэн этгээд нүр дүнг нь хүлээдэг. Тийм л байх зүй ёсны зохистой байхыг л хүсэж байгаа. Одоо манай баялаг хөтөөс дэмжих холбоо ингээ өөрсдийн гэсэн ингээ нэвтрүүлэгтэй болоод энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад хуулийн зөвлөгөө, мэргэжлийн хүмүүс нь хуулийн зөвлөгөө өгдөг, эдийн засгийнханд одоо бизнесийг ингэж хийх ёстой, гас харгалгыг зааж өгдөг, нарийн арга ухаанаа зааж өгнө. Одоо энэ салбарт явж байгаа жижигээс томроод явсан бизнесмэнүүд байна. Жижиг бизнес хийх гээд одоо явж байгаа хүмүүс байна. Өөрсдийнхөө талаар бас ярина, бусадтайгаа туршлага хуваалцсан, санхүү тайзан тоолгоо тооцоогоо яаж хийх үү. Тэгээд бүх юмыг одоо мэдлэг мэдээлэл өгөх одоо тийм үүднээс энэ нэвтрүүлгийг ингэж хийж байгаа. Энэ нэвтрүүлэг маань одоо ингээд цаашаа ингээд цуграл болоод явна. За тэгээд таныг энэ өнөөдөр зочноор ярьцлага өгсөнд баярлалаа. За баярлалаа. Өсөнд баярлалаа. Үзэгч нартаа бас баярлалаа. За ингээд өнөөдрийн ээж нэвтрүүлэг энэ үрээд өндөрлөж байна. Тэгээд баярлалаа та бүхэндээ.